Тэгэд яг одоо төсвийн хүрээний мэдээлэл хэлцэж байна л да. Тэгэхээр энэ бол яг үнэндээ хууль зөрчсөн юм хэлэлцүүлэг явж байгаа шүү. 24 оны төсвийг өргөн барихтаа хүчин төгөлдөр төсвийн хүрээний мэдээллийн хүрээнд төсвийг өргөн барих ёстой. Өнөө одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа төсвийн хүрээний мэдээллийн хүрээнд одоо өнөөдөр баталчихна гэд дагуулад төсвийн хүрээний мэдээллийг өөрчлөөд өргөн барьчихсан хүчин төгөлдөр төсвийн хүрээний мэдээллээс өөр мэдээллийг дагуулад зэрэгцүүлээд хэлцэл явж байгаа. Улсын хурал хууль зөрчиж хэлцэнэ гэдэг нь энэ бол өөрөө үндсэн хуулийн асуудал, үндсэн хуулийн цэцтэр очих асуудлыг энэний цаана явж байгаа шүү. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь өнөөдөр төсөв эцлэн батлагдах гэж байгаа болохоор энэнд дээр бас ардсан намын бүлгийн зүгээс бас байр суурь илэрхийлье. За 24 оны төсөв одоо эцлэн батлагдах гэж байна. 24 оны төсвийг бид нэр энэ бол ер нь хуульчлагдсан авилгыг баталгаажуулж байгаа ийм төсөв болж байна гэж үзэж байгаа. Яагаад Монгол Улс авилгатай тэмцэнэ гэдгийг эрх баригчид, дээр дургүй парламент бүгдээрээ ярьж байгаа. Төрийн мөнгө, төсвийн мөнгө нэмэгдээд байхлаар авилга буурах уу? Нөгөө төрийн өмчлөлт компаниуд нь олон нийтийн оролцоотой болохгүй улам хааттай болоод байхлаар авилга буурах уу? Зөвхөн энэ хуульчлагдсан авилга өгөх 24 оны төсвөөр би гурван зүйлийг л хэлье. Нэгдүгээрт нь энэ 24 оны төсвийн үр дүнд үнийн өсөлт даамжирна. Бэлэн мөнгө тараах, цалин төтгөр нэмэх нэрээр, хөрөнгө оруулалт нэрээр, хөрөнгө оруулалтын бараг тэрүүн доллар нь гадаадын шууд импортыг дэмжинэ. Шууд долларын юаны худалдаа авалтыг хөкүүлэн дэмжинэ. Энэ бүгдийн эсэлт тэр баруун гараараа нэмж байгаа гэж сонголт зориулж байгаа тэр төсвийн нэмэгдэл чинь зүүн гараар нь үнийн өсөлтөөр булаагад авчихна. Төр томорч байгаа учраас бизнесүүдэд орон зай гарахгүй. Бизнесүүд шахагдана 24 төсвийн үр дүнд. Ингээд энэ бол сонгуульд зориулсан ийм шууд худалдаа авалтын ийм төсөв болж байна. Хоёрдугаарт нь 24 оны төсвийн бас гонцлог уг нь Монгол Улсад өрнж байгаа нүүрсийн хулгай асуудлыг нууцд оруулах замаар хулгай хийдэг байсан бол одоо хуульчлах замаар хулгай хийх гэж байна. Энэ төсвийг дагаж орж ирсэн биржийн тухай хууль гэж байгаа. Монгол Улс уулуурхаан бүхий л бараа бүтээгдэхүүнийг биржээр арилж яа, ил тууд арилж яа, нээлттэй өрсөлдөөнд арилж яа гэсэн. Яг одоо төрийн өмчлөлт компаниуд чимэг болж байгаа шүү. Төрийн өмчлөлт компаниуд биржгээр арилж болох хуулийг оруулж ирж байна өнөөдөр. Яг төсөв дагаж орж ирж байна. Дахиад нөгөө талд нь тэр төрийн өмчлөлт компани захирал нь Б2 бүрэн эрх төлөөлөгч бүгд найрамдах Монгол Ард Улсын хүчингү болсон байх магадaltaа хуулиар Б2 томилогдож байна. Ингээд энэ хоёр одоо угсрагдахлаар юу болох вэ? Хууль үйлчлэлгүй шаху бүрэн эрх төлөөлөгч нөгөө талд нь биржгүүгээр гэрээ хийж болох эрх. Тэгэхээр энэ өөрөө тэр нууцд оруулж хулгай хийдэг байсан өмнөх төрийн төсвийн худалдаа авалтуудыг хуулийн хүрээнд 24 оны төсвийн хуулийн хүрээнд хуульчилсан хулгайг даамжруулж хуульчилж өгөх гэж байна. Хууль ёсны болгож өгөх гэж байна. Ийм учраас Арцсан намын бүлгийн зүгээс өнөөдөр одоо хэлцэгдэж байгаа энэ төсвийн хүрээний мэдээлэл дээр Арцсан намын бүлгийн зүгээс нэг хоногийн завсарлага авах шаардлагатай байна. Энэ шаардлагыг хангаж өгнө үү? За асуултанд хариулъя. Олон төрлийн тогтцоор ажлын хэсгийг алах шаардлагатай. За ард юу цогтгэрл гишүүний юу бол асуулт гэхээсээ илүү бүлгийн байр суурийг илэрхийлж байна л да. Тэгэхээр одоо яг уу ер нь бид нэр юу шүү дээ цогтгэрл байгаа. Энэ эхэлж хуйлаа баталж байгаа. Эхэлж хуйлаа баталж байгаа. Одоо ингээд бид өнөөдөр төсөв батлахад эхэлж дагсан хуйлаа батална. Тэр дагсан хуйлаа баталчаад дараа нь төсөв баталж байгаа. Тэгээд төслийн хүрээнд бол энэ ер нь яг хууль зөрчин гэвэл та тэгээд тэр холбогдох газар хандна үз. Энэ сүүлийн 30 жил Монголд яваал ирсэн жишг практик энэ байна. Зөвхөн энэ удаагийн төсөв өргөн барихтаа засгийн газар ингээгүй бүхэл одоо засгийн газар үе үе төсөв өргөн барихтаа төсөв хүрээний мэдээлэлд дагуулаад ингээл засаал яг төсөвтэйгээ тохируулаад ингээл явдаг ийм жишг Монгол сүүлийг тогтцсон тий. Энгээр л одоо засгийн газар өргөн барьсан гэж бодож байгаа. Тогтсон жишг хууль эрхцээ хүрээндээ. Тэмч учраас улсын их хурл хуулиа батлахтаа эхэлж дагсан хуулийг баталдаг.
дараа нь төсөв өрөөний мэдгэлээ баталдаг. Тэгээд төсөө баталдаг ийм жишгтэй. Тэгэхээр бол бид батлагдсан хуулийн үр улсын их хурл бол хуульч ирсэн байхгүй. Батлагдсан төсөөхөө хүрээнд л батлагдсан хуулийнхаа хүрээнд л төсөө баталдаг. Нэг ийм л хүрээнд явж байгаа. За бус асуудал нь бол би ардсан намын одоо бүлгийн юм уу эсвэл зохицуулалт гишүүний юм уу байр суурь байна л гэж ойлгож байна. За сая тодорхой хариулчлаа шүү дээ тийм ээ. Тэр авах шаардлага байгаа юм уу? За хин за ганц зэргийн тэмүүлэн төсвийн байгууллагын дараа энэ төр тайлбар хэлдэг. Та бүхэн хуулиа уншичаад заавал авах шаардлагагүй байх штеп. За ганц зэргийн тэмүүлэн. За төсвийн мэдгэлтэй холбогдуулаад зөвхөн гишүүний асуусан асуултанд бас хариулъя. Тэгэхээр яг Төсвийн хүрээний мэдэгдэл гэдэг өөрө 9 тоо байгаа. Тэгэхээр төсвийн хүрээний мэдэгдэл энэ нь бол Монгол улсын энэ төсвийн дунд хугацааны бодлогын баримтчгоор. Тэгэхээр бид нар бас яг хав төсвийн сахилгууд болоод төсвийн засаглалыг сайжруулах үүднээс улсын их хурл төсвийн шинжилгээ хуулиудыг сайн өнгөрсөн 7 сарын 7-нд баталсан. За энэ хуулийн өөрчлөлтийн дагуу бол цаашдаа буюу та бид бүхний хамтар санаачилж баталулсан энэ хуулийн дагуу 25 оны 1 сарын 1-ээс Төсвийн хүрээний мэдэгдэлд өөрчлөлт оруулах босох шалгуурыг бид нараас хамтдаа өндөр болгосоо. Тэгэхээр бол 25 оны 1 сарын 1-ээс цаашид бид бүхний шинжилгээний хуулийн төсвийн хүрээний мэдэгдэлд өөрчлөлт оруулахгүй байх хязгаар тавьгаад өндөр босохтой болох заавал одоо мөрдөгдөг баримт бичиг байх. Энэ зүйл бол бодлогын хувьд бол өөрчлөлт нь бол орсон гэдэг бол бас танд хэлэх байна. Тэгэхээр яг өнгөрсөн энэ 10-15 жилийн хугацаанд л явж ирсэн нийтлэг жишг нь бол одоо магадгүй таны хэлж байгаа шүмжлэлтэй холбогдвол жижигхэн төсвийн хувь баталгаатай зэрэгт сууж төсөвтэй нийцүүл төсвийн үрээ өөрчлөлт гэдэг жишг байдаг. Тэгэхээр яг нэг талтай буруу шиг энийг одоогийн хуулиар бол өөрчилж байгаа зүйл маань бол хуулинд өөрчлөлт оруулаад хийж байгаа асуудлыг бид нар цаашид өөрчлөхгүй байх зохицуултыг хуулиерэнд бол хийсэн. Энэ хууль бол цаашдаа үндсэн суурь зарчмаар ингээд мөрөгдөд явагдах. Үндс суурь их зүүн зүйл бол бүтсэ гэдэг бол танд хэлэх байна. За. За, цогцолтой дараа явах юм уу? Та тайлбар сонсом чи авах шаардлага байна уу? За, улсын хурлаас Арслан намын бүлгийн дарга одонгийн цогцгэрэл завсарлага авах санал гарсан. За, энэ бол одоо хуулийн хугацаатай зүйл байгаа. Тийм учраас 2 цагийн завсарлага өглөө Арслан намын бүлгэд. За дараагийнхаа асуудал байна. За тогтоолд өөрчлөлт тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулъя. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байгаа орны санал төгөлтийг улсын хурлын гишүүн, улсын хурлын дах Монгол Ардын намын бүлгийн дэд дарга Жигжидийн Батчаргал танилцуулна. Таныг эндэрт орж байна.